Сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр Gmail дээр мэйл бичиж байхдаа хэрхэн хилээ солих талаар үзүүлнэ. За тэгэхээр ягаад энэ тустай хичээл болж орж байна вэ гэхээр Gmail одоо миний компьютерийн хил бол одоо энд байна. Энд байгаас гадна тустай өөр хилийг бас одоо юм дээр Gmail дээр нэмж оруулах боломжтой. За тэгхийн тулд энэ дээр байгаа харааны хажуудлын хилний сонголтын дээр дараад input tools гэд. За жишээ нь одоо эндээс ямар хэл оруулах вэ? За япон хэл оруулах гэсэн. За япон хэлийг сонгоод за дээр нь хоёр дарлаа ийшээ ороод ирлээ. Ок дарлаа. За одоо эндээс одоо за мэйл энтер юм аа биччихин тэгэл нэгэн хүлээж авах юм гарчтай. За эндээс японоо сонгоод за бичиж үзье. Аа за конни конничива. Зөв. За иймэрхүү байдлаар бичих боломжтой гэсэн. Аригато. Цик. Цик гэдэг тосно бичих юм байна. Аригато гэдэг. За одоо иймэрхүү маягаар одоо миний компьютер дээр яг энэ тухайн хэл байхгүй ч гэсэн хүссэн орныхоо хэлийг тайша ороод нэмээд энэ орныхоо хэлээр Gmail дээрээ бичих боломжтой. За ингээд энэ удаагийн хичээлийг үзсэн танд баярлалаа. За дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяр та. Хэрвээ танд энэ мэдлэг таалагдсан бол лайк, subscribe дараарай.